Good morning. өглөөний бүгдээрээ сайхан амарсан уу? За, Шири бид хоёр өглөө breakfast-а идчихэд нэг аяга аяг, жижиг аяга аяг кофе уулаа. Кофе маань дуусчих, Шири кофегоо бутлах гэж байна. Ширид хоёр төрлийн бутлагч идэхтэй хааны. Хааны энэ гар бутлагыг бүр гар надад бутлагч хэдэн жил өмнө авч ирсэн гээ. Бараг 10 жил өмнө авч ирсэн үү? Илээд тогт авч ирсэн. Тийм билүү? Тэгвэл 10-аас дээш жилийн өмнө наад бутлагч авч ирсэн юм шүү хааны. Шири айгуул дуртай. Айгуул тайлтай байдаг ингээд өөрөө ингээд гараараа кофегоо бутлаад кофегоо чанж уу. Хоёр тайлтай байдаг гэдээ дуртай байсан. Миний бошны хатс. Оо, беби. Эван сонирч юм минийх. Эван, аав нь юу хийж юм? Аав нь юу хийж юм бэ? Нэг үүдээ. Аав юу хийж юм бэ? Наа гэдэс. За. За, за ширгийн бутлсан кофег харин бүгдээ. Вау. Ямар гоё өнөртсөж байна. Гэхдээ ингээ гараар одоо энэ бутлагч байна шүү дээ. Кофе ерөөхдөө юм том ширхэгтэй гардаг айгуу сонор. Битүүрийн авсан бутлагч ийм юм уу? А би болохоор тийм цахилгаа бутлагч дуртай байхгүй юу? Амар амар юм цахилгаа бутлагч нь. Нэг 20 секунд олоод кофег хараа. Одоо ийм бүхэл кофе шүү дээ. Бүхэл кофегоо нэг 20 секундын дотор л ийм гоё болчихж байгаа юм чи. Оо, хэвээ кофе өнөрт ямар гоё юм. За минийс кофего чинь ийм юм гоё. Гарлах мал хэрчээ юм байна шүү дээ. Аа, энэ дотор кофега чанаад сайхан хоёр ав кофега чанчих. Баярлалаа хааны. Бид хэд өнөөдөр гадуур нэлээ ажилтаа явна тий хааны. Өнөөдөр бүгдээрээ гоё аав ээжигээ шатал даун таун үзүүлэх санаатай. Бүгдээрээ эртхэн гарыг гэж одоод ээжин гэрээсээ. Өнөөдрийн тань мэдхүн цагаараа та бүхэнтэйгээ өндөг чанаад хайсын хэрхэн амархан арилгадаг талаар хуваалцъя гэж бодлоо. Энэ бас миний хувьд шинэлэг, би шинээр сурж байна. За, усаа игээд өндгөө хийцэн. Дээр нь ингээ хараа. Нэг зузаахан зүсэм лимон хийчихдэг юм байна. Тэгээ ингээ буцалгаад би ер нь өндгөө тэгж нэг удаан буцалгахгүй, зарим хүмүүс бүр 15-20 минут буцалгадаг шүү дээ. Би бол яг ингээд буцлаад нэг 5 минутын дараа өндгөө авчдаг. Өндөг бол аль үеийн болцсон байдаг. За, өндөг маань 5-6 минут буцалчлаа. Энийг аваад сайхан хөт уусан сойчих. За, хөт уус ичлээ. Дээр нь жоохон мөсгийчхэр өндөг маань жаамахан чийл болчдаг. За, ингээд одоо бүгдээрээ гоё шин тань мэдхэн цагаараа сурсан зүйлээ хамтдаа бүгдээрээ туршиж үздцгээе. За, ингээд бүгдээрээ шинээр сурсан зүйлээ хамтдаа үздцгээе. Нэр үний юм уу? Райгу амхан хуулаж иш. Хайлсан өндөгнөөс. Нара хааны бүрийн том томоро. За, хоёр дахь нь үзээд хай. Тэгэхээр би өндөг чанахтаа өндгөө усан дээрээ хөт ус хийгээд өндгөө хийгээд тэгээд би нэр хааны үний бид бүрийн том томоро хуулаж иш. Тэгээд нилээн зузаахан шиг лимон хийцэн. Тэгээд өндгөө нэг 5-6 минут буслгасан. Тэгсэн чинь нэрэ дороо хуулаж байна. Үу, ээжүүдээ. Гоё шинэ арга бүгдээрээ сурлаа шүү. Энэ хараа. Нэрэс тэ янзтай гоё хуулаж байна. Вау! Янзин. Би өстө санал болгож байна. Бүгдээрээ ээжүүдээ өндгөө чанахтаа дотор нэг зүсэм лимон хийгээд чанвал хайлтны их амхан хуулардаг юм биш үү? Энэ хараа. Бүр янзтай. Ямар гоё юм бүр ийм том томоор хаана. Вау. Янзын гоё. Нэрээ юу яа гэж бодож байна? Намаг хүмүүс нэр яагаад хоолоо хийхээ болцсон юм бэ? Яагаад гоё хоолны жор оруулахгүй байгаа юм бэ гэд аюутын мессеж ирээд байгаа. Тэгээд аав ээж маань Монголоос ирсэн. Тэгээд аав маань их гоё хоол хийдэг. Тэгээд би заримдаа дэлгүүр явах ч юм уу хүүхдүүдэд парк оруулаад их хоол аав маань ингээ хоол хийчихдэг байхгүй юу? Тэгэхээр би аавынхаа гоё хоолны жорыг хийх бичих зав байхгүй. Өөрө бас ерөнхийдөө хоол аавыг ирснээс хойшо баг хоол хийхгүй байгаа. Гэхдээ та нарынхаа хүсэлтийг харгалзаж үзэхгүй яах вэ? Дараа нь одоо утгах уу? Хоолны гой гой жаруул блогийг оруулнаа за. Баярлалаа. Бидний блогийг үзэж байнга биднээтэй хамт байдагт
Ой, орны үг гэдэг та нартаа баярлаа. Өө, миний хөндөг хийх юм уу? Хөндөг? Энэ арай хийднэ. Энэ лимон хийгээд буслахчихаар ийм амх хуулард юм шиг. Вау, amazing. Ямар гоё юм те. Тийм, миний хийх юм уу? За, тэг ээж хөндөг. Ясан таун тооны макдоналдс болж ирээд бүхэлдээ хаппи мил аваа явж байна. Амар бүнтэй. Амар томтос зүйх байна. За даун таун бүхэлдээ хаппи мил авчлаа. За бид нэг яг сайтл даун таун парк хийж байна. 3 цаг парк хийхэд $15 төллөө. Яг сайтл даун таун за. Намаа. За хийч. За тийшээ 50 цент хийгээд энэ дурангаар харна. Ээж нь харна гинэ. За, за ээж их харч. За энэ 70 эгийн хажууд алсыг харагч байна. Яг тэр хажуудлын хаалга нь одоо бидний зорж ирсэн No Wings over Washington. За энэ хөндлөн урт байшин бол Seattle Aquarium. За тэгээд манай Seattle-ийн Downtown-тай тавтай морил манай Seattle-д амьдрггүй найзуудтай зориулж өччих. Цэри. Гэ бидээ авчлаа. Яс яг. А за хараа энэ хажуу талын энэ өндөр алсыг харагч байгаа зү те. Энэн дээр суухад нэг хүний $14 юм байна. А бид нэр одоо орох гэдэг хараа Wings over Washington нэг хүний $17, 11-ээс доош насны хүүхэд $13 гинэ. За бид сая нөгөө Wings over Washington гэдэгтээ суугаад гараад ирлээ. Тэгээ дотор нь бол би зураг авахгүй, бичлэг хийхгүй. Тэг ингээд нөө самт дээр суугаад бэхлэгээ хийгээд тэг ингээд далаа дэгүүр явж байгаа юм шиг яг ингээд уулын дэгүүр дээр явж байгаа юм шиг айгу гоё ийм байна. Тэг ерөнхийдөө манай мужид ирж байгаа хүмүүсүүд үзүүл ер нь гоё те. Гоё юм байна. Тэг яг ингээд Seattle бүхэл дэгүүр нь хамгийн сүүлд ингээд яг ичээ яг ичээ. Яг энэ дээрээ зогсоо. Яг ичээ ирээд яг дээр нь яг ирээд. Сас тайхан байхын би дэгүүр мэл. За тэг манайха аав ээжигээ Seattle ирвэл энэ ийшээ заавал ирж үзүүлээрэ гоё юм байна. За сая яг юм үлдсэн байдлын дотроо ингээд бас үлдэж харах юм ихтэй гоё хоолны газартай тоглоомны газартай бид гээд яаж нэг тэр усан авсан сууж явсан те дулаах өдөр тэр усан авсан суугаа хор сайгу гоё аа одоо яваад тэр цаатлын айланд очиж буцаад ирдэг байхгүй За бид гээд farmers market-д орж ирчихлээ. Манай Seattle-д ирж үзээгүй найзуудтай зориулъя. Одоо манай юу мужид бол tulip-ийн яг season эхэлж байгаа. Бид нэр ирэхэн онд чадвал явна. А бороотой байт тэрний дараагийн онд ч явна. Хараач ямар гоё. There you go. Аа тийм үү? Тэгээ одоо тэгээ 9 жил дараа ингэж. Аа аа чи хоёр бүр 9 жилийн өмнө энд орж ижсэн гинэ. Тэрнээс хойш бид нөө тоохгүй орж ирэх байгаа гэж хэлсэн. Оо тийм үү? Top screen tell. Тийм. Бид харалтай. Oh my god. Yeah, check. Oh, yeah, yeah. Okay. Oh, I'm from Seattle. I have a question. За ингээ ерөнхийдөө энэ гар худалдаа байдаг.
байна. Би хэлээрээ суулцсан юм шиг байна. Айгаа тухтан арга явж байна. За, кофе уудаг хүмүүс бол мэлэн. А Starbucks бол хамгийн анхны одоо салбар нь манай Сиэтл нэгдэжсэн. Тэгээд тэр тусмаа одоо та нар энэ харж байгаа хүмүүс очролоод байж байгаа хамгийн анхны Starbucks-ийн салбар хүмүүс одоо ингээ очролоод байж байна. Ихэвчлэн 1-4 өдөр ихэд бол очрол ер нь багтаа байдаг. А өнөөдөр бүтэнсэн өдөр болохоор бүр илүү их очролтой. Одоо манай Сиэтлд аялч жуулчлаар ирэх гэж байгаа хүмүүсүүд ээвэл одоо яг бидний энэ сая орсон энэ паблик маркет шүү дээ. Яг энэ паблик маркетаар сая ингээ гар худалдаа авахгүй ерөнхийдөө гоё гар худалдаа шин жимс ногоогоо тээ сонирхоод худалдаж аваад тэгээд энэ хажуу талд нь одоо хамгийн анхны Starbucks-ийн дэлгүүр байдаг. 1912 онд баригдсан гэдэг л үү. За бид нар өглөө кофего гэрээс авахаар гарсан болохоор кофе уух Одоо яг тийм сонирхолтой байна. Тэгээд та нартай сонирхолтой яг гаднаас нь бичиж. Багш охин арга их очж өгчтэй. Энэ ингээд хамгийн анхны Starbucks дэлгүүр. Яа миний ажид таарат. Өндөр морь тав. Гур баг аавал өндөр морь штий. Сэрин. Ийм гой цэцэг ээжтэй арчлаа. Завч чигнө. Хөрх ээжтэй. Ээж. Тэндэж. Ямар гоё би. Баярлалаа минь. Амар гой. Гой ягаад ээж? Та бай. Хайтш шийдэж. Баярлалаа. Ачин гойц. За гойц. За ээж хаа гой зургийг аваад ий. За бид даун таунд өнөөдөр баг 4 цаг гаруй энд үнжлөө. Одоо ингээд гэрийн зүг явъя та.